Hello, юу вэ? Өглөөний өдрийн мэнд, оройн мэнд. За, тэгээд ямар ч би өнөөдөр ингээд амттангийн бичлэг хийж байгаа. Тэгээд хамгийн эхлээд ингээд энэ ингээд хайр бол ингээд байхгүй. Тэгээд би яг энийг өмнөх бичлэг дээр ингээд оруулах гэсэн чинь одоо ингээд энийг тавьж байсан, ингээд машинаар хийсэн гэсэн чинь ингээд яахав болохоор шинэ бичлэг хийх юм байна л та гэж би бодоод ингэж юм хийсэн. Тэгээ оноо манай болчихсон байгаа. Тэгэхээр тэгээд үе би асаан мартсан байлээ. Одоо энэс эхлэх юм яа яа биш. Тэгээд ингээд гэрийнхээ өнцгөөс харахад яа гэх энэ дараас энэ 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 дараа нэ. Тэгээ ямар ч хоёр дахь маань одоо энэ түүн барк байгаа. Түүн барк. Энэ болгон байна. Энэ зүгээр Аймар гоё амттай. Энэ аймар гоё юм лээ. Би энийг анх удаа ууж байгаа шиг гэсэн тийм. Нөгөө нэг соруултайг нь ууж үзэж байгаагүй болохоор энийг уусан чинь аймар гоё. Энэний алимтай гэж байсан. Гэхдээ энэ нөгөө юу билээ гуай юу. Юу л дээ? Аа, тийм, yes. Тарвас тэгээд алимтай юм лээ. Яг энэ дээр ингээд орцоо ингээд бичсэн байсан. Англиар. Ингээ аймар гоё амттай. Тэгээ би мини мартаас авсан. Энд бол би 10-аас 10 оноо өгөх юм байна. Тэгээд ер нь бол 3 дахь амттан гэвэл одоо энэ ингээд аймар од болоод байгаа юм sour candy маань ингээд надад ингээд хоёр төрлийн байна. Энэ налимтай, энэ гүзээлзгэнэтэй илүү. Энэ ингээд жимсэн бичээгүй байсан. Энэ дээр бол юу ямар ч энэ ингээ алимтай гэсэн энэ тэгэхээр юу гүзээлзгэнэтэй байх гэж би бодож байна. Spicy spicy байхгүй шүү дээ. Тэгэхээр би энэ хоёрыг идэж үзнэ. Би идээд үзэлтэй бичлэг эднэр дээрээ. Нэг аймар эсгэл юм биш дээ. Гэхдээ амт нь аймар гоё. За. 10-аас 8. За, энийг идье. Ийм юм байна. Харагдаж байна уу? Энэтэй л адилхан. Гэхдээ амт нь арай өөр. Энэ гайгүй юм. Энэ яг тийм сонин сониндуул гоё. За, дараагийнх нь юу бол Провита йогурт байгаа. Энэ черри тэн юм байна. Энэ аймар үнэтэй. Үнэтэй юм лээ. Энэ ч одоо яаж юм болов? Oh my God. За. Энд нэг ус шиг хөдөлж байна. Би харуулахаар энэ ингэж асгарах гээд байгаа болохоор зүгээр яг энэ хэсгийг харуулна ш. Ийм энэ одоо нэг ягаан маань харагдаж байгаа нь черрийнийх нь юу үл юм шиг. Он сар нь болов байх юм. 10-аас 6. За, тэгээд бас би энэ дээр нэг юм зураг оруулчих. Яг энэ маань зав ингээд би ингээд машиндаа ууж байсан аймар гоё амттай. Аймар гоё амттай. Тэгээд яг нөгөө нэг Red Bull шиг байдаг шүү дээ. Яг тэрний амт байсан. Тэгээ би яг энэ дээр бол би 10-аас 10 оноо өгөх ёстой. Тэгээ би бас энэнийхээ зургийг одоо энэ бүгднгийнх нь зургийг заавал оруулж магадгүй гэж хэлмээр байна. За, тэгээд манай бичлэг ингэж дууслаа, түр баяртай..